Номын сан бол хүндрэлтний оюуны асар их үнэт бүтээлүүдийг бичгийн хэлбрээр хөрөмтлүүлсэн эрдмийн их үеийг нандингэн хадгалж олон түмэнд хүртээдэг соёлын томоохон төв юм. Монгол оронд ардын хувьсгал яснаар төр засгаас үндэсний шин соёл бичиг үсгийг хөгжүүлэхэд ихэд анхаарч 1921 оны 11-р сарын 19-нд улсын баг хурлын шийдвэрээр судар бичгийн хүрээлэнгийн дэргэд 2000 орчим номтойгоор улсын төв номын сан байгуулагджээ. Тэр Монгол улсад шин цаг үед 1921 онд ардын хувьсгал хийлаад судар бичгийн хүрээлэн байгуулагдсан. Судар бичгийн хүрээлэнгийн анхны дарга онгоцны замын гоо их эрдэмтэн Садоо өгт шагж гэвш гэлгэж ямстай орон тэрүүтэн тэрүүийн номын мэрэгд өөрийнхөө хогийн номын сан өмөргөөс одоо содор намаа цуглуулад анхны сан өмөргийг нь бүрдүүлсэн байдаг. Ингээд бүх орон даяар тал талд тийшээ номын өмөрг цуглуулахаар мордсон байдаг. За мөн хохот бээзэн хойшоохон улаан өд бүрээд Санкт-Петербург тэ хаан одоо Монгол нам хөмөрг байж болох уу? Тэр болгоныг ерэн сурулж ирж одоогийн манай үндэсний намын сангийн хосгүй үнд тэр сан хөмөрг бүрдсэн. Энэ үеэс төв хөдөөд номын сан байгуулагдж эхэлсэн бөгөөд анхаа Сухатра аймагт 1947 оны гал гахаа жилийн 9-р сард Чавхланд Шарга аймгийн даргын шийдвэрээр гэгэрлийн хилцсийн харьяад нэг хүний оронтойгоор 300 гаруй номтойгоор байгуулагдсан байна. Аймгийн нийтийн номын сан нь бие даасан үйлчлэгээтэй иргэдэд ном сонин хэвлэлээр мэдээлэлээр үйлчилдэг. Мэдлэг боловсрлоо дээшлүүлэхэд нь чухал үүрэг бүхий орон нутгийн төрийн өмчийн соёлын байгууллага юм. Тулгаа тулж галаа асаасан 74 жилийн тэртээгээс тус номын сангийн ажилд бие сэтгэл оюун ухаанаа зориулж ирсэн үе үеийн эрхлэгч захирлуудыг дурдвал анхны эрхлэгчээр давгийн Жавцмаа, Чойн Нансалмаа, Гардийн Цэцгэ, Даш Зэрэн, Содвийн Нарангэрэл, Гиндэн Жавын Долгор Сүрэн, Монгийн Дэнсмаа, Жавцмаагийн Ариун Жаргал, Мажиг Аргачаагийн Эн Биш, Хүрлхүүгийн Мөнгөн Үлзий нар тус тус ажиллаж хийсэн бүтээсэн ажилтайгаа Түүхийн Шаргал Хуудаснаа тэмдэглэгдэн үлджээ. 1947 онд аймгийн номын сан байгуулагдчихсан байлээ. Тэгээд тэр номын сангийн анхных нь одоо эрхлэгчээр миний аав Жавцмаа анхных нь эрхлэгчээр ингээд томилогдсон байдгийн байлээ. Би бол 1961 оны одоо 10 сард болоо очисан болоо да. Тэгээд сургуулаад өгсөд. Тэгээд очиход бол Жавцмааг номын сангийн эрхлэгч байсан. Анх чинь нэг хитгэн 200-300 хүн ч илүү тийм номтой л анх тийм номын санг байгуулж ирсэн юм билээ шүү дээ. Тэгээд тэр үед чинь бол одоо яг нөгөө номын сангийн яг одооных шиг тийм одоо бүтэц зохион байгуулалт байхгүй нэг ном өгдөг авдаг уншигтэл байсан юм шиг байгаа. Тэгээд тэр үед чинь бас нөгөө сонин уншлаг гэж дээр үед чинь сонин уншлаг лекц зэрэг гэж байдаг байсан шүү дээ. Тэгээд тэнд бас нөгөө нэг тэр цохол бүтээлүүдийг бас ярих тийм бас юу байдаг байсан гэж ярьж байсан л та. Анх намайг номын сангийн эрхлэгчээр очиж байсан аймгийн гүйцэтгэх захиргааны зүүн талд байсан юм а. Одоо түрүүл байж л бас одоо байгаа мөг юм нэг жоохон гээ хэлбэртэй байшин би урагшаа хойшоо баруун төсөө гэсэн. Тэгээ баруун болонд нь номын фонд байсан. А зүүн талд нь бараа уншлахын зал их олон өрөө байгаагүй ерөөсөө тийм нэг хоёр л өрөө байсан. Аймгийн нийтийн номын сан нь бие даасан байгууллага болж мэрэгжилтэй боловсон хүчнээр хангагдж эхлэв. 73 онд номын сан соёлын хилцээс тусгаардагдаад нийтийн номын сан нэртэйгээр
гарч ирсэн. Тэр үед нэг Номын сангийн мэрэгчлэлтэн бараг байгаагүй. Тэр үеэр 3 мэрэгчлэлтэн төвшж ирээд нийтийн Номын санд ажиллаж байсан. 1973 онд манай аймгийн нийтийн Номынсаа данхны одоо мэрэгчлийн Номын санд төвшж ирснэ Түүхэн дэмжлэгдсэн байдаг. Тэгээд энд багш Улаанбаатар хотын багшийн сургуулийн Номын сангийн анхны төгсөгч Алтан цэцэг эсх алтар Б инке нар маань яг Номын сангийн төгсчрээд энэ байгууллагатай тасралтгүй 22-аас 35 жил ажилласан. Анхны төгсөлтөөр бас усан хүчин болж Алтан цэцэг инке дээр гурвуудаа төгсч ирээд анхны төгсөл байсан учраас мэрэгчлийн Номын санд байсан учраас эднийг Түүхэн Номын санд оруулаад одоо тэгээд би бол хамгийн анх уншихын танхимаас анх танхимын Номын санд хийжсэн. Үйл ажиллагаа бэхжиж, үйлчлүүлэгчдийн тоо өдрөөс өдөрт нэмэгдэж буй тэр цаг үе бол 1985. Хөдөөгийн Номын сангийн үйл ажиллагааг хөгжүүлэх, материаллык бааз, тоног төхөөрөмжийг сайжруулах, Номын сангийн шинэ залуу болгосон хүчин бэлтгэх, мэрэгшүүлэх, Номын фондыг баяжуулахад тухайн үеийн хамт олон санаа нэгдэн ажиллаж байж. За би 1977 оноос эхлэн Номын сангийн эрхлэгчийн ажлаар Асхшмд ажилласан. Тэгээ ажиллаж байгаа хугацаанд ажлын хамт олон одоо соёлын хөтөлсөөс удирдлагтай сумын төвдөө үйл ажиллагаа явуулдаг ийм сайхан ажиллагаатай хамт олон байсан. Хамт олноор ажил төрлөө одоо тухайн цаг үедээ улс ордын аж ахуйн төлөвлөгөөг үйлдвэрлэхэд бол одоо хамтран ажиллаж сайхан ажиллаж байсан. 1984 онд Улаанбаатар хотын багшийн сургуулийн Номын сангийн ангидсан орж 86 онд төгсөөд тэгээд одоо би энэ Сүхбаатарын Наран сүмд соёлын Номын сангаар очиж ажиллаж байсан. Энэ ажил хугацаанд бол манай хөдөөгийн Номын санг гэдэг бол одоо ерөөсөн уншигч гэдэг л огт үгүй. Одоо нэг уншсан ч байсан тэр нэг шаардлага хангахгүй төдийлт юм байдаг байсан. Ер нь 90-ийн оны үед бол Номын санд хүүхдүүд маш сайн идэвхтэй. Тэгээд 10 дугаар одоо 1-ээс 10 дугаар ингээ хүүхдүүдийг бол цагийн хуваарь өдөөс өмнө өдөөс хойш гээд одоо ээж цагийн хуваарийн дагуу уншуулдаг байсан. Хүүхдүүд маш идэвхтэй уншиж үнсэн номынхаа утга агуулгыг ярьж сайн муу талуудыг сүүн ярилцдаг. Тийм сайхан бас номын тухай ярьдаг гоё уламжлалтай байсан. За уншигчтайхаа тааг нэмэгдүүлэхийн тулд энэ сургуулиудаар бол унших хуваарийг өгч хуваарийн дагуу төлөвлөгөөг нь биелүүлэхийн тулд явж ажилладаг байсан. Зөөврийн Номын санг бол бүрэн дүрэн ажиллаулдаг байсан. Урцагаан гэдэг шинэ байшинд ороод Номын санг шинээр байгуулсан. Урцагааны бол Номын сан дээдлийн залуудыг авсан. А тэр залуудаан бол өөрөө одоо хариуцаж бүхөө юм ийгөл хийлгэж сандал ширээ одоо бүхэл материал бүхэл юм ийгөл хийлгэж байсан. Номын сан тустай гараад ер нь тэгэд техник хэрэгсэл гэж байгаа. Тэгээ ганцхан бичгийн машинтай сүлд нэг магнитонтой ийм л байсан. Тэгээ бичгийн машинаар янз бүрийн одоо зааварчлагуудыг зоохож тэрийг одоо Номын сангуудаа тараадаг байсан. Хүн бүгдэд карт нээн, карт каталог нээгээд ажилуулдаг байсан. Албан байгууллагынхаа усуудыг бол байгууллага байгууллагаар нь цагийн хуваарь ирж уншлах үйлчилгээ хийдэг байсан. Төр засгаас хүн ардынхаа соён гэгэрэлд санаа тавьж тодорхой хэмжээний төсвөр ном болон догтмол хэвлэл худалдан авч зөвхөн Номын сангаар үйлчлүүлэхээс гадна хөдөө баг суурьнд ажиллаж байгаа иргэдтэй ухуулагчаар дамжуулж шуудангийн богц болон хайрцаг ашиглан нүүдлийн Номын санг аялуулж эхэлсэн байна. Сумдын Номын сан хөдөө баригад сүрт цаг үеийн кампанд ажлыг сурталчлах шин номор болон урлагаар сар бүр баригадын өдрлөгөөр явж үйлчлдэг байв. Нийтийн Номын сан албан байгууллагын урилгаар сургуулийн сурагчдыг анги бүлгээр нь өндөр настан гэр бүлийн хүмүүст гэрээр нь очиж номоор үйлчлдэг байжээ. Сумдын хадвал яг одоо зүгээр тэр үед чинь нөгөөх нь Номын сантай сум тогор байсан баха. Тэгэл нэг л тэр талаар яаж байгаа болохоор аймаг сум болгоно нэг 200 номтой, 300 номтой ч юм уу, 500 номтой, нэг 100 гаад номтой ч юм уу тийм. Тэгэл тэр 3 хоногт очихдоо за ингэж одоо ном бүрдгэн штэ. Өнөө улсын хөрөнгө одоо бид нар чинь нэг ном алдах юм бол тэр чинь төлүүлнэ.
тийм учраас данслаад авна. А тэгээд дансныхаа номерыг номон дээрээ тавьчихна. А тэгэж гүн түрүү данстай бүртгэлтэй болгож ирсэн. 18-нд номын сан хөдөө ажилддаг байсан. Тэр хөдөөгийн номын сантай байл очиж ажиллах өөр сууч явна. Манай номын сангийн хүүхдүүч бас явна. Бүх номнуудаа бол тэр ангилд нь хувааччихсан. Төрөл анги сүх дарааллын каталогыг хийчихсэн. Тэгээ өөрийнхөө 13 сумдаар нэг сумд 3 хоног томилтоор явдаг. Тэр үсрэнд 51 шуудан. Тэгээ тэр шуудангаар яваад л өнөө номын сачтаа 3 хоног заавар зөвлөгөө өгөж аймгийн номын санд яаж ажиллаж байсан яг л тэр шиг зангиж ингэж ажиллана шүү. А тэгээ номон бас тэг зэгсэлгээ хажуугаар бүртгэл тооцоонд оруулна. А соёл олон түмний ажилгээд энэ зам бүрийн байдгийг штэ бас өшөлт юм байх хорлж гэж байх шиг намын үзэсгэлэн гэж байх шиг аман сатгуул мэтэргээд янз бүрийн одоо намол хүнцэлтэлцэх тийм л юмнуудыг хийдэг байсан та. Маш сайн зохион байгуулалт байсан. Тэр нүүдлийн ном байсан. Богцтой ном байсан. Тэгээд тэрний ши хажуугаар суртлын мэргэд явна штэ. Бүх юмтай усчинтэй кинотой номын сантай концерттай бүх үйлчлэгээ явагдана. Бүх үйлчлэгээр хангадаг байсан бид нэр. Тэр хамт олон их сайхан одоо үтчний бижиг тэрэг байгаагүй 53-ын дээр суугаад ёстой нэ бор өсгийн боодгонд хчил бор өсгийн өмрөөд бүх сүрээд явж үйлчлдэг байсан. Энэ бол малчит аюу халуун дотн хүлээж авдаг байсан. За тэгээд хөдөөгийн номууд очно. 70 дээр үе одоо цаахрын уут 70 тампунд ном хийгээд л тэгээд ганцгадал 2 морьтой эхлэгч байгаа дагуулал төлийн төв клубын хэрэгтчтэй ингээд л суур төрөөд явдаг байлаа. Тэгээд бид нар чи номын цан ном уншуулахын зэрэгцээгээр орон нутгийнхаа ажил дуусахаар хөдөө гадаа явна. Тий. Хаттанд явж ийлээ, сайн сүүнд явж ийлээ. Тэгээд нэгдлийн ажил тусна. Аа тэгээд байгууллагын бас байгууллагаараа бид нар төлөвт үйлчлэгээ ордогч байгууллагууд хийдэг байсан. Тэгэхэд манай байгууллага хамт олон өөрснөө дотроо юм оёхоо, хуушур боо хайрах, тэгээд тийм их юмнадаас одоо мөнгө одоо тэрийн орлогондоо хийж төлөвлөгөө бас илүү чаддаг байсан. Одоо ботход генеттэй л ээж тэгэл нөгөө ирэм ирэнг гэл төрлөөч явдаг байсан шүү. Тэгэл ирэм ирэнээс нэг ганц нэг баал мал тэгэл нэг номын сангийнхаа энэ буланд ингээл хийчихэл тэрийгэ зарж жижигхэн тэм төсүүдийг бүрдүүлдэг байсан. Гэхдээ бид нар тэрийг тэр төсөөг бүрдүүлэх гэл тэр хуйшуурыг хайраад нөгөө хуйшуураа зарж бүрдүүлэх гал энэ маань ч гэсэн тэгэл бид нарыг бас эдийн засгийн хэмнэлтэнд сургасан баг магадгүй эдийн засаг босгох те суурч ас болсон байж магадгүй. Номын сангийн фондыг байнга баяжуулж үйлчлэгийг улам боловсронгуй болгон ном сурталчлах түгээн дэлгэрүүлэх номын сан уншигчдийн холбоог бэхжүүлж хүн нэг бүрт ном хүргэх ажилд санаачлах зохион байгуулалттай ажиллаж иржээ. 5000 жилийн түүхтэй ийм том түүхтэй ийм ном чартам гэж бараг дэлхийд байхгүй шүү дээ. Тэгээд ийм сайхан үг дээдсийнхэн сайхан энэ сайхан ном судрыг бол одоо энэгээр л гайхаж явах хэрэгтэй гэж боддог. Энэ ном судр дээр үртэй үеийн нээс эхлээд одоо би ингээ харахад энэ манай ном санд байгаа номнуудын чинь хамгийн одоо эхнийх нь ном л 47 оны гэмт ном байж идэг. Намайг байхад одоо энэс хойш 2013 хүртэл хугацаанд жил болгоно ном аваад ирэхэд за одоо яг нэг зах зээлийн эдийн засгийн систем шилжснээс өмнөх үеийн номод гэж бодох тул одоо тэр номод бол хамгийн өндтэй номнод байна. Яагаад гэвэл өнөөдөр одоо мал аж ахуйгаа эргэж эргэж өсгөх гэж байна. Газар дарааллангаан одоо бас хөгжүүлэх гэж байна. Тэгэхэд тэр номодыг тэр номнод одоо манай энэ тоосон дарагдчихэд байгаа л юм. Тийм өншигдэхгүй байгаа тэр номоч яг манай намын сангийн алтан фондонд одоо байгаа. Тэр бүл яг өвд дээдсийн маань одоо эрээс одоо сургаал тийм ээ. Одоо явах тийм чиг замын заасан номнод бол бүгд байгаа. Тэрийг сөхөж чаарч Монгол ахагаараа амьдрах бол одоо Монгол хүнд хамгийн одоо энэ үед бол хамгийн хэрэгцээтэй зүйл гэж бодож явдаг. 20 гаруй жил эрхлэх сахирлын ажлын хэрэгтэй номын сан зориултын энэ сайхан байртай болгож чадсан. А номын сангийн номын фондыг 13 сум 15 сургуулийн хэмжээнд 10 гаруй сая төгрөгийн номоор фондыг мэдүүлж чадсан. Энэ боловсрол соёлын шинжилгээ ухааны яамны одоо ханддаг дэлхийн одоо утас зохиолын 150 ботой, Монголын уран зохиолын 108 ботой. Тэгээд оны шилдэг номоодыг номын ханддаг бүх сум сургуулийнхаа номын сангууд манай аймгийн нийтийн номынсан бүгд татаж ирээд тэгээд тэндээсээ бүх сумдуудаа номын сайхан орчин үеийн номоттой болгож ирсэн. Энэ үл сүүлийн 20 гаруй жил улсын хэмжээгээр хэрэгдэж байгаагүй хамгийн том номын фондын ажилт хийсэн. Энийг хийснээр бас бахархаж явдаг. Фондыг үл яг одоо ер нь юу яадаг байсан л да. А номуудыг
ганцхан явахгүй энэ Улаанбаатар хотоос номоо авна. А тэндээс үлд одоо сонгож бас авна. А тэгээд номын сангуудад байдаг ямар юу вэ нү? А төвийн номын сангуудын номын ном зүй фондуудтай харьцаж а тэндээс фонд авах хөдөөгийн номын санч бас манайхаас зарим үед уншигчдын номыг ямар байна вэ? Ямар ном нь хэрэгтэй байна уу гэдэг ийм талаар бол бас судалгаа хийтгэл байсан. А тэгээд үл яхам мөн өөрснийхөө одоо номын юу АМГ-ийн номын фондоос номон бол авах ийм ажлыг бол зохион байгуулна. Манайх шиг 30-аад мянган номтой л байсан шүү дээ тийм. Одоо ерөөсөө л өнөө заалгасан зүйл нь л дээр шүү дээ. Өнөөдөр 10-тын англил гэдэг байсан, одоо англил л өөр болсон. Тэр нь яах вэ гэхэл одоо би түр ярьжсэн шүү дээ. Өнөө нийгэм судлал, монгол хэл, орон зохиол, анагаах, техник гэгчлэн тэгж англилд байхгүй намаа. Тэгээд дотор нь үсгийн дарааллаар зохиолчийн буюу гарчгийнхын үсгийн дарааллаар байрлуулдаг. А тэргээрээ каталог гэдээ бас нэг карт өчээд тэрийг тусгай шүүгэнд хийгээд тэрний чинь нөгөө тоолсоод ингэж олдог байхгүй намаа. Тухайнтаа баян зүлийн гэдэг хүний зохиолсон нам байвал би үсгэн дотор хараад л тэгэл энийг уншъя гэдэл нэг жишээтэй. Аймагас сумдын номын сангуудыг зориултын байр тавилга эд хөрөнгөөр хангаснаар номын фонд 30,000-д хүрч хөдөөгийн болон сумдын малчит хөдөлмөрчид чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх жинхэнэ төв болон өргөцсөн байна. Эрхлэх захирлын ажлыг гүйцэтгэх хугацаанд сүүлийн 2 гаруй жилийн хугацаанд аймгийн нийтийн номын 2008 онд зориултын одоо орчин үеийн тоног төхөөрөмжөхи зориултын шинэ байранд орох асуудлыг орон нутгийн төр захирааны байгууллагатай хамт шийдвэрлэж чадсан. Тэгээ 150 хүний судалтай одоо энэ сайхан номын сан манай номын сан орж ажиллаж байгаа. Мөн орчин үеийн тоног төхөөрөмж номын фондыг баяжуулах бүртгэл мэдээллийн сан байгуулахын бүтээч ажлуудыг энэ хугацаанд хийж гүйцэтгсэн. Дарагтайгаа ярьж эхний ээлжинд тойло одоо тоног төхөөрөмжн дээр болтой ажиллаж ирье гэдэг үднээс тэгээ дарагтай танилцуулъя. Яамны зүгээс 2 сая гаруй төгрөгний одоо тухайн үеийн ханшаар шүү дээ. 2 сая 500 гаруй мянган төгрөгний тоног төхөөрөмж ивэл яамнаас бол бид нарт одоо санал болгосны үднэн дээрээс яамнаас бол тоног төхөөрөмжийг нийлүүлж авсан. Ер нь анх ингээд орж ирэхэд бол бас номын байжилтаар бол төдийлөн бас юм биш вэ гэдэг дээр би бас анхаарал тавьж жилийн төсөвдөө бол нэг 5-6 сая төгрөгний бүл төсвийг тавьж өгдөг боловч тухайн үеийнхээ одоо тэр нөхцөл байдлаас болж байгаа 2 сая 5-600 мянган төгрөгний төсвөл орж ирдэг байлаа. Хэмжээтэй мөнгөийг хэмжээшгүй одоо тухайн одоо төсөвтэй зарцуулан зохицуулах тал дээр бол одоо хамтарч нэг сэтгэлтэйгээр үйл ажиллагаагаа явуулж исэн. Тиймдээ ч бид нэр санхүүгийн байдлаар ямар нэгэн шалгалтанд ах тавиулж гэх юм уу алдаа дутагдал гаргаж явсангүй манай дарга нар бол тийм мундаг хүмүүс байсан учраас энэ урд байранд байсан манай намасан нэг тангата байна. Тэгээд энэ театр ашиглан дөрөхөд наашин батар намасан бүх бантан зөөж энд байрлуулж ингэж явсан ба батар энэ өөртөө ингэ тогтвол хийх юм өөртөө тата хийж ингэж байлаа. Манай энэ амт толгон ажилласан юм их санаачлагтай хийдэг бүтээлч юм амт толгон байдаг юм. Уй уйын 3-4 дарганы дамбиж ажиллаж ялаа. Миний бүхэнтэйгээ хамтран ажиллаж байхдаа миний хийж бүтээсэн үүрэг харуул хамгаалтын талын ажилтан байсан. Тийм учраас өөрийнхөө чиглэлийн дагуу арийн албаныхын ажлыг гүйцэтгэж хамт олонтойгоо алхам тутам бүхшээ өөдгөн дэвшиж явахын ерөөлөөр бид бүгэн ажиллаж явдаг байсаа. Тэгээд гадна талын тогтцолт болон дотор талын аж ахуйн талын ажил, сангийн ажил, гэрэл зэргийн юм солих мөлх. Яг одоо бүхэл өөрийнхөө чаддаг хэмжээнд өөрийнхөө хийх чадах бүхнийг гүйцэтгэж өдөөжил ажиллалаа би. Эхний ээлжинд хэвлэл гэдгийг л одоо арт өмнөд байх нь зөв байна гэж одоо хэвлэлийн захиалгын бүлэг дээр арай илүү анхаарал голлуулж тавьж ирж байсан. Санхүүгийн бүртгэлийн дэвшил бүхнийг нэвтрүүлж, тайлан тооцоог цаг хугацаанд нь хийж,
нэгтлэн бодох бүртгэлээр тэр хүний байгуулаг болж байсан түүхтэй. Сүхбаатар аймгийн Төв Номын сан 2013 оноос эхлэн гадаад харилцаагаа өргөжүүлэн хэлж, энэ ажлын хүрээнд зүүн үзмчин хушуу болон хүлээстэй балгас, Дүрэдийн Улаан Уул, Манжуур, Хөлөнбөр, Хятадын Бээжин хотын Номын сангуудтай хамтран ажиллаж, Америкийн нэгдсэн улсын Чикаго хотноо зохион байгуулагдсан Next Liberal чуулган, мөн Дайны Вант улсын Аархус хотноо зохион байгуулагдсан олон улсын номын сашдын чуулга уулзалтанд оролцсон байна. Бас үйл ажиллагааны чиглэлээ түрүүнд өөрчлөхдөө бас нэг гадаадын номын сангууд руу төгсөн үйл ажиллагаа зохион байгуулчихсан гэж бас нэгэн хичээж үзчихсэн гэсэн тийм ээ. Тэрнээр бас үр дүнгээ өгсөн хэдэн арга хэмжээ бас байд юм аа. Жишээлбэл ээж та багш гээд ээжүүдэд зориулсан хөтөлбөр сурахад хизээч оройтхгүй гээд ахмуудаа зориулсан хөтөлбөр, сайн аав төсөл гээд аавуудаа зориулсан хөтөлбөр. За дээрэс нь тоглонгоо суралцацгаая гэсэн одоо хүүхдэд зориулсан зуны хөтөлбөр гэх мэтлэнгийн одоо үйл ажиллагаанд зохион байгуулж ирсэн бас тодорхой хэмжээнд нэлээ үр дүнгээ өгсөн гэж үзтээ. А тэгээ гадаад харилцаагаа өргөжүүлдэг чиглэлээр бас нэлээд анхаарсан. Тэгээд хөрш орныхоо номын сангуудаас нэлээ холбоо тогтоосон. Тэгээд Бурад улсын Улаан Уул хотын номын сантай хамтран ажиллах үйл ажиллагаа гэрээг байгуулад төвчлэгийн судалж ялаа. Дээрээс нь Өвөр Монголын зөв үзмчин хошууны одоо соёлын хилцтэй хамтран үзмчин судлал хэмээх илтгэлийн уралдааныг одоо 1-р шатыг 8-та зохион байгуулад дараа нь 2-р шатын 2 орноос ус илтгэлчт маань ирэлцэж Эрдэнэ цагаан сумд бид нар зохион байгуулжсэн. На дараа нь босгоо шинэ хуучин бараг хөшөөтэй бас хамтраад бид нар юу яасан. Бараг ёсол гэдэг бараг судлал гэдэг илтгэлийн одоо уралдааныг одоо зохион байгуулад 2-р шатыг нь Хэмтэн аймаг зохион байгуулж ийлээ. Мөн Өвөр Монголын одоо Хөлнөөр аймгийн Хайлар хотын номын сантай хамтраад Цайны ус гэдэг одоо илтгэлийн уралдааныг зохион байгуулад 2-р шатанд нь бид Монголоос одоо шилдэг илтгэгчтэй очиж оролцож ирсэн. Гэх мэтчлэнгээр ерөнхийдөө ялангуяа ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг судалгаа шинжилгээ хийдэг байгаасаа ёс заншил тий тэр талаас нь судалдаг байгаасаа идэвхтэй нэлен төлхөө анхаарсан. Ингээд бидний үйл ажиллагаа бас нэлээдгүй бас танигдж эхэлсэн л дээ. Тэгээд дэлхийн хэмжээнд дэлхийн хэмжээний номын сангийн шилдэг санаачлагчид яг энэ чиглэлээр хамтран ажилладаг номын сангийн захирлууд, эрдэмтэн, докторууд, зохиолчид хамтраад 2 жилд нэг удаа Next Library гэдэг тийм олон улсын номын сангийн чуулганы зохион байгуулалтыг. Тэгээ энэ чуулганд жил болгон нөгөө зохион байгуулах үедээ бас нэг үйл ажиллагаанд шинжилгээ хийж байгаа бас шинэлэг үйл ажиллагаа зохион байгуулж байгаа номын сангуудыг сонгож тэтгэлэг өгдөг байхгүй. Гэтэ тэр нь ерөнхийдөө жоохон ядуу буур орнууд юм тий. Тэгээ тэрний одоо Америкийн нэгдсэн улсын Чикаго хотод зохион байгуулагдсан тэр чуулганд одоо 7 орноос номын сан сонгогдсон. Нэг нь Монгол улсын Сүхбаатар аймгийн номын сан сонгогдоод. За тэнд одоо зохион байгуулагчийн зардлаа авчиж туршлага суудсан нь бас миний үйл ажиллагаа нэлээдгүй өөрчлөлтүүд авчирсан гэж боддгийн. А дараагийнх нь чуулга нь болохоор Дайны Вант улс гээд Аархус хотод бас нэг чуулган зохион байгуулагдсан. Тэр чуулганд болохоор тухайн жил тэтгэлэггүй жил хэлсэн. Тэгэнгүүт би болохоор нэг 2 жилийн өмнө оролцсон болохоор банкын бас имейлээр холбогддог үйл ажиллагааныхаа тайлбар тэр хүмүүс рүү явуулдаг байсан. Тэгээд бас за Монгол улсад бас Сүхбаатар аймгийн номын сан бас үйл ажиллагаанд өөрчлөлт хийх гээд ингээд байгаа юм байна. Энд бас туршлага болж болохоор зүйлүүд харагдаад ингээд зохион байгуулагдчих утсан баг л та. Тэгээд ганцхан одоо номын санд тэтгэлэг болгоцсон манай номын сан байсан. Тэгээд тэр арга хэмжээнд очиж оролцоод бас номын сан бол хүүхэд залуусын суралцах хөгжих орчин болох нь гэсэн тийм сэтгэл жичгэн одоо сургалтыг өдөртөжсэн. Тэгээд энэ бол бас манай номын сангийн үйл ажиллагааг Монгол улсын хүчит төдийгүй одоо дэлхийн түвшинд бас үнэлсэн тийм үнэлгээ байсан юм болов уу гэж боддог. Дөрвөн хурдцтай хөгжиж буй энэ хүү технологисн нийгэмд хөл нийлүүлэг. Дэлхийн номын сангийн сүүлийн үеийн дэвшилтэд чиг хандлагад нийцүүлэн хөгжиж дэвшэх нь манай номын сангийн үндсэн чиг үүргүүдийн нэг билээ. Одоогор манай номын сан үйлчлэгээний 4 танхимтай үйл ажиллагаагаа явуулж байна. За, номын фондын хувьд бол одоо 48 мянган гаруй
номын фондтай. За үйлчлэгээний танхимуудад бол мэдээж хүүхдийн өмчлөгийн танхим, за цахим мэдээллийн танхим, гэрээр ном олгох танхим, одоо насан туршидтын буюу одоо нийтийн өмчлөгийн танхим гэсэн дөрвөн танхимаар үйл ажиллагаа явуулж байгаа. За цахим мэдээллийн танхим бол одоо үйл ажиллагааны чиглэл нь бол иргэдэд одоо цахим орчинд үйлчлэгээ үзүүлэх, мөн одоо цахим мэдээллийн танхимын одоо давуу ээлт одоо давуу явуулж байгаа үйл ажиллагаа бол 2010 оноос одоо манай байгууллага Скватрын аймгийн хараагүйчүүдийн холбоотой одоо хамтарч тэдгээр одоо хөшлийн бэрхшээлтэй иргэдэд чиглэсэн үйл ажиллагааг тасралтгүй явуулж ирсэн. За яг энэ одоо үйл ажиллагаанд зориулсан энэ цахим танхим болвол бүхэлдээ одоо бас үр гүйцэтгэж ингэж явдаг байгаа. За 2018 оноос бол одоо Скватрын аймгийн хөшлийн бэрхшээлтэй холбоо гэж одоо бас байгуулагдаж. За ингээд хараагүйчүүдийн холбоо хөшлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо хоёрыг одоо нэг хүн удирдах одоо ингэж авч явдаг. Тэгээ энэ байгууллагатай бол 2010 оноос хойш тасралтгүй хамтарч үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн одоо жилүүдэд бол маш олон ажлуудыг хамтарч хийсэн. Үүнд одоо онцлох юм бол яг одоо хөшлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан тэр одоо юу гэдэг нь 19 сая төгрөг орчмын үнэтэй одоо тоног төхөөрөмжийг нийлүүлж одоо яг цахим мэдээллийн танхимд одоо иргэдэд хөшлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан цахим одоо мэдээллийн булан одоо бий болгож одоо эдгээр одоо холбоотойгоо болон хөшлийн бэрхшээлтэй одоо иргэдтэйгээ илүү ойр, илүү одоо олон төвшөлтөд одоо технологи дээр тэднийг сургах одоо мэрэгшүүлэх те бүх зүйлийг бүх талаар одоо мэдээллийг олгох чадварчлах юм сургалтуудыг одоо маш олноор хийж одоо хэвшээд байна. За сүүлийн жилүүдэд бол одоо бид яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан бид чадна гэдэг хөтөлбөрийг бол 3 дахь жилдээ хэрэгжүүлж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол өнгөрсөн одоо 2020 онд хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын газраас одоо зарласан жилийн эцсэр зарсан уралдаанд бол амжилт үзүүлж хөгжлийн бэрхшээлтэй иргэнд ээлтэй байгууллага гэдэг ийм өргөмжлөл авч байгууллага маань бас 2010 оноос хойш тасралтгүй хийсэн одоо хөдөлмөр тий тэтгэр чиглэсэн одоо ажлуудынхаа үр шимийг хүртэж одоо бас талархлыг хүлээсэн байгаа. Ингээд цаашдаа бол бид яг энэ чиглэлээрээ болвол тогтмол одоо арга хэмжээ явуулж цаг хугацааны туршид бол хамт байна гэдэгт бол итгэлтэй байна. За манай одоо гэрээр ном олгох танхимын хувьд бол 7000 гаруй номтой. Тэгээд гэрээр ном олгох танхимын номын сан шинхтүйгийн хувьд бол одоо сүүлийн жилүүдэд бол одоо соёл олон нийтийн иргэд рүү чиглэсэн иргэдийн уншлах үйлчлэгийн татсан маш олон ажлуудыг одоо бас санаачилж хийж байгаа. Үүний одоо юм дээр онцлох юм бол одоо 2021 онд бүтэн жилийн туршид одоо судар ихшгэлэн хэмээх төслийг одоо санаачлан Скватрын аймгийн бүх одоо иргэдийн дунд ном унших хаймыг одоо маш урт хугацааны туршид болцолт хэлбэрээр одоо өргнүүлсэн. Энэ нь бол одоо бүх одоо Скватарчуудын дунд бол маш одоо том өргөн цараутай ажил болж үл чадсан. Учир нь юу вэ гэхээр одоо яг одоо тэр уралдаан зориулж үл хүн одоо нэг одоо иргэн болвол за яг 15 ном унших хэрэгтэй гэвэл одоо яг тэрийг уншиж чадчих. Түүнийхээ дагуу тэмдэглэлээ хөтлөж чадчих. Тэгээ энэ уралдаанд бол ерөнхийдөө энэ удаад бол 300 гаруй хүн хамрагдсан. Тэгээд уралдааны одоо зүгээр явцад одоо энэ ямар одоо үр дүн гарч ийнэ гэдгийг бол иргэд төдийгүй одоо номын сангийн зүгээс ч гэсэн энэ бол маш үгүйлэгдэжсэн. Иргэдийг одоо уншлага үйлчлэгийн татсан. Мөн энэ орчин цаг үед бол цахим технологи хөгжсөн цаг үед бол номын сангийн үйлчлэгээ багасгах хандлага тэй нөхцөл байдалд бол үнэхээр одоо авууштай сайн ажил болж чадсан гэдгийг бол бас хэлмээр байна. За манай одоо Номын сангийн хүүхдийн танхимын хувьд бол энэ жил одоо бас нэлээдгүй ажлыг одоо бас сахимаар өргнүүлсэн. Ерөн сүүлийн жилүүдэд одоо энэ ковид цар тахлын улмаас бол үйл ажиллагааг бол цахим хэлбэрчилжүүлэх юм одоо зайлшгүй шаардлага тулгарсан. Гэвч одоо цахим орчинд үйл ажиллагаа явуулахад зарим зүйл дээр хязгаарлагдмал, зарим зүйл дээр бол нийттэй олон төрлөөр одоо бас бид нарт олоолаа туршлага одоо зүйл туршсан одоо зүйлүүд хоригдлогдсан. Учир нь юу вэ гэхээр одоо магадгүй одоо цахим номын сан гэдэг байдлаар одоо зохиогчийн одоо номыг бол цахимаар одоо шууд одоо сурталчлах байдлаар эсвэл шууд одоо хэвлэх байдлаар одоо тавих юм бол зохиогч ирэх хөндөгдөх гэт ингээд олон талын одоо бас үр нөлөөллүүд бол байсан. Тэгээ энэ одоо Монгол улсын хэмжээнд ч одоо бас сайн шийдэгдэггүй юм асуудал учраас
ном соёлоор үйлчлэх энэ үйлчлэгээвэл одоо цахимд бол бас сайн одоо явхад бол бас одоогор бол хүндрэлтэй байгаа. Соёл танин мэдхүйн үйл ажиллагааг олон төрлийн хэлбрээр зохион байгуулж байгаа. Номын сангийн нэр хүндийг өсгөж, номын сангаар үйлчлүүлэх үйлчлүүлэгчд болоод, номонд дурлах хүүхэд залуусын тоог нэмж, номын сангийн дуршлага нь улсын болоод олон улсын түвшинд үнэлэгдэж, гадаад харилцаагаа бэхжүүлэн хөгжүүлсэн нь өнөөдрийн Сүхбаатар аймгийн номын сан шинэлэг түвшинд ажиллаж байгааг илэрхийлсээр байгаа юм. Сүхбаатар аймгийн одоо номын сангийн хувьд бол Монголын номын сангуудын донд одоо оны онцлог 10 ажил тодруулдаг энэ номинацт бол одоо манай төрөний хэлсэн одоо Сүхбаатар аймгаас төрсэн зохиол шарааны аргачлалаас сурталчлах тэдгээрээс одоо ингэж төсөл хэрэгжүүлэх байдлаар одоо арга хэмжээ зохион байгуулж тэндээс болсон хөрөнгөөр одоо номын фондыг нь баяжуулах энэ ажил бол оны онцлог хөрөнгө босгох ажил гэж одоо шалгарч ирсэн 2018 онд. За мөн 2018 онд одоо манай байгууллага бол аймгийн хэмжээний төсөвт байгууллагуудаас одоо тэргүүлж одоо үйл ажиллагаагаа бас нөлөөлж ирсэн. За ер нь одоо мөн одоо сүүлийн жилүүдэд бид бүхэн хэд хэдэн төвшөлттэй ажлуудыг хийж байгаа. Эдгээр нь одоо юу вэ гэхээр Номын сангийн одоо үндсэн ажил юу вэ гэдгийг бол иргэд маань одоо бас төдийлөө мэддэггүй байх гэж би бодож байна. Ер нь бол Номын сангийн ажлыг гэж гэдэг юм бол Номын санчийн ажлыг өнгөцхөн одоо хүн дүгнэхтэй вэл ном өгч авдаг тийм ээ. Номын санч бол нэг ном өгөөд буцаагаад авдаг. За ингээд одоо юу гэдгийг те ийм байдлаар одоо үйлчлэгээгээ ингэж үзүүлдэг л гэж одоо хардаг баг. А номын санд бол одоо яг үнэндээ үндсэн одоо мэрэгжлийн маш олон ажлууд байдгаа. Эдгээрийг яг тэр мэрэгжлийн номын санчт нар л хийж гүйцэтгэж үдий зэрэгтэй одоо чанартай сайн авч явахд бол тэдний үр өгөл бол үнэхээр харагддаг. Эдгээр одоо мэрэгжлийн ажлууд нь одоо орхигдох юм бол номын сан гэдэг одоо мэрэгжил номын сангийн одоо мэрэгжлийн одоо үзүүлэлтүүд тэдгээр үндсэн суурь ажлууд нь одоо хаягдах юм бол номын сан одоо бас төдийлөн одоо номын сан гэж одоо ажиллахад бол хэцүү. Тэгээс сүүлийн жилүүдэд бол одоо улсын байгууллагаас биднэрт одоо бас мэрэгжлийн шалгалт хийгдэж бидэд засвар залруулах маш олон ажлуудаа одоо бас захаас нь одоо засвар залруулаад дас бүртгэлээ шинжлэх, англилаа одоо бас нэгцэн нэг бибик англид руу шилжүүлэх зэрэг ийм ийм мэрэгжлийн ажлуудыг хийж байна. Дээрэс нь одоо манай аймгийн нийтийн номын сан бол 12 сумын номын сангуудад мэрэгжил арга зүйн зөв удирдлагаар хангадаг ийм одоо мэрэгжлийн чиглэлийн төв байгуулгын байж байгаа. Энэ утгаараа одоо бид нар сумын номын сангуудыг бол жилдээ 1-2 удаа одоо мэрэгжлийн сургалтанд хамруулж одоо чадварчлах одоо яг одоо тухайн цаг үед одоо бий болж байгаа үүсэж байгаа асуудлуудыг аль болохоор дэвшлүүдийг аль болохоор одоо номын сангуудаа цаг алдахгүй хөргөж туршлагаж болох өдөр тутмын үйл ажиллагаанд одоо шин санаа бүтээл сэтгэлгээг одоо бий болгох үүднээс үтсэн харсан мэдсэн туршлагуудаа мэрэгжлийн одоо бас хүмүүсийг уурж олон хэлбэрээр болоо сургалцсан сурталчилгааны үйл ажиллагаа явуулж байгаа. За ингээд эцэст нь өнөөгийн номын сангийн өнгө төрхийг одоо бүтээлцэж яваа одоо аймгийн нийтийн номын сангийн хамт олондоо гар бие сэтгэл нийлж хамтарч ажиллаж байгаа та бүхэндээ Монгол улсад орчин цагийн номын сан үүсч үлдсэний 100 жилийн ой гал халуун мэндийг өргөн төвшүүлье. Мөн одоо бидний энэ түүхийг бүтээлцсэн үе үеийн одоо номын сангийн эрхэм төлөөлөгчид та бүхэндээ баярлаж талархсанаа илэрхийлж байна. Шаваа татж шангаа тавьж байсан 74 жилийн түүхтэй Сүхбаатар аймгийн нийтийн номын сангийн ажилд бие сэтгэл оюун ухаанаа зориулж ирсэн үе үеийн ажилтгсад үйл ажиллагааг дэмжиж байдаг төр засаг олон нийтийн байгууллага хамтран ажиллахсад болон эрдэм ухаан боловсрлоо дээшлүүлж ирсэн эрхэм уншигчдаа баярын мэнд төргөж үйлсэн өөдөө байхын нэрөөл дэвшүүлье. Ном уншина гэдэг чинь бол өөрөө ингэ нүдээрээ хараад гараараа бариад унших ном гэдэг бол хүний вэ нэ ой ухаанд шингэхтэй бол одоо тэр маш гоё гүн гүнзгий тийм тэр номнаас авах хэвээр юм уу авч үлдчих чаддаг